Хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө мэдлэг чадвар, хүч хөдөлмөрөс сэтгэл зүтгэлээ зориулан ажилладаг. Ховд аймаг дахь бүсийн онцлогын эмчилгээний төвийн нэр бүхий эмч нар санаачлан хөдөлгөөн эрүүл мэнд урьяндор дугуйн аяллыг зохион байгуулахаар одоогоос 1 жилийн өмнөөс төлөвлөж бэлтгэлээ хангахсны эцэст өнөөдөр замд гарлаа. Өөрөөр хэлбэл бүсийн онцлогын эмчилгээний төвийн мэдрэлийн их эмч Цэдэн балын гэрэл тод, мис заслын их эмч Ган болдын шижир, мис засал гэмтлийн их эмч Дэмбэрлийн Мөнхбат, эрчим тэмчилгээ мэдээгүйжүүлгийн их эмч Морхын Эрдэнэбаяр нар аймгийн төвөөс Булган сум хүртэлх нийтдээ 500 гаруй километр замыг 3 хоногийн хугацаанд дугуйгаар туулахаар бүсийн онцлогын эмчилгээний төвийн үүднээс хамт олонныхоо төлөөллөөр өдүүлэн аян замд гарлаа. Тэд аяллахаа хугацаанд замынхаа сумдын ард иргэдэд эрүүл мэндийн мэдээллийг олгож ажиллах ба мэдээлэл сурчлагын материал тэдний хоол хүнс бусад ачаа барааг бүсийн онцлогын эмчилгээний төвийн хүлээн авах яралтай түргэн тусламжийн тасгийн жолооч Баатар цогт тээвэрлэн явж байна. Дугуйн аялалд явж байгаа бага танилцуулъя гэж бодож байна. Миний баруун гар талд байгаа эмч маань бол бүсийн онцлогын эмчилгээний төвийн мис заслын эмч Мөнхбат, зүүн гар талд бүсийн онцлогын эмчилгээний төвийн мис заслын эмч Шижир. За дахиад зүүн гар талд бүсийн онцлогын эмчилгээний төвийн эрчим тэмчилгээ мэдээгүйжүүлгийн эмч Эрдэнэбаяр гэсэн бүрэлдэхүүнтэйгээр энэ аялалдаа гарч байгаадаа их баяртай байна. Бид хэд энэ аяллыг маш удаан төлөвлөж бодсон. 1 жилийн өмнөөс төлөвлөд одоо энэ сайхан өдөр аялалдаа гарч байгаадаа туйлын баяртай байна. Энэ аяллаа маань гол зорилго нь болохоор ард иргэдэд нийгмийн эрүүл мэнд хөдөлгөөн эрүүл мэндэд тусдаа эрен өвчин эмгэг туссныхаа дараа биш өвчин эмгэгээс урьдчилан сэргийлэхэд хөдөлгөөн чухал юм гэдгийг ойлгуулах тийм аялал сургалттай хамт явж байгаадаа их баяртай байна. Бидний аялал бол 500 гаруй километр үргэлжилнэ. За эхлээд Манхан сумаар дайраад Манхан сум дээр мэдээлэл хийгээд цаашаа Алтаа, Уянч, Булган гих мэт дараалалаар явнаа. За тэгээд энэ дашрамд энэ боломжийг ашиглаад одоо бид хэдийг дэмжиж явуулж байгаа байгууллагын удирдлагада дэмжин туссан байгууллага хамт олонныхаа нийт хүмүүстэй баярлалаа илэрхийлээд сайн сайхныг хүсье. Орчин үед ажил амьдралын альва нөхцөл үйлдэл техникчснэр хүн өөрийн биеийн хүчээр бүгдийг хийж гүйцэтгэдэг байсан зан үйл өөрчлөгдсөөр байна. Энэ нь хэдийгээр цаг хугацаа хэмнэх боловч нөгөө талаас хүнд байгаль ихээс заяагдсан хөдөлгөөн багасж улмаар өвчлөлийн нэг гол шалтгаан болж байгаа юм. Хөдөлгөөний хомсдлоос таргалалт буюу жингийн нэмэгдэл, геморо буюу цагаан мах гарах, чихрийн шижин 2 дөгчөөр бий болох, артерийн даралт ихсэлт улмаар зүрх судасны эмгэх төрөх зэрэг өвчин эмгэг үүсдэг байна. Тийм учраас хүн өөрийгөө эрүүл сарвал байлгахын тулд дасгал хөдөлгөөн хийж биеэ эрүүлжүүлэх асуудалд төлхөө анхаардаг болоод байгаагийн нэгэн жишээг Ховд аймгийн бүсийн онцлогын эмчилгээний төвийн залуу эмч нар энэхүү дугуйн аяллаараа харуулж үлгэрлэж байна.